нэмэлт өөрчлөлт оруулах тухай 23 хууль улсын хурлын 11 дотоод энэ 27 хоногийн хугацаанд баталж өндөрлөж байна. Энэ удаагийн чуулганаар Монгол улсын 2020 оны төсөв дагалт хуулиудад өөрчлөлт оруулан татгалаа. Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх үндсэн 5 жилийн үндсэн чиглэл Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг батллаа. За түүнчлэн 2019 оны төсвийн гүйцэтгэл, нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2022-23 оны төсвийн төсөөллийн тухай зэрэг хуулийг хэлцэж шийдвэрлээ. Зарчмандаа Монгол улсын эдийн засаг санхүү төсвийн ойрын 5 хүрэлт жилийн үзэл баримтлал бодлого чиглэлийг тодорхойлж тогтоолоо. За энэ 27 оны хугацаанд ажил хэрэгчээр цагийг яс баримтлан улсын хурлын чуулган байнгын одын уралдаанд төвтэй оролцож энэ олон хууль тогтоолыг амжилттай хэлцэж шийдвэрлсэн ажлын гисгийн гишүүд нийт улсын хурлын гишүүдтэй талархал илэрхийлье. Улсын хурл Монгол улсын 2020 оны төсвийн тодорхойлт хэрэгтэй дэвчиж болох зардлыг танах өөрөх шиггүй зардал гаргахгүй эх оны төсөвт нэмэлт ачаал үүсэхгүй бах төсвийн сахилгын хотыг чанд зах зарчмыг чанд баримтлалаа. Төсөв санхүүгийн чиглэлээр хэд хэдэн чухал шийдвэрийг 2020 оны төсвийн тодорхойлт тусгасан. Тухайлбал 0-18 насны 1.2 сая хүүхдэд сар бүр 100 мянган төгрөгийн тэтгэмжийг 2020 оны дуустал үргэлжлүүлэн олохгоор шийдвэрлсэн. Хуульчиллаа. За хууль халамжийн тэтгэр авагч 60 мянган иргэн хөгжлийн бэхжээлтэй 13.3 мянган хүүхдэд олох тэтгэмжийг тосбор 100 мянган төгрөгөөр нэмэгдүүлэн энэ онд олохгоор боллоо. Жилийн 1.5 тэрэм төгрөгөөс доош борлуулалтын орлоготой 105 мянган аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг чөлөөлж түрээсийн төлбөрөөр буруулсан аж ахуйн нэгжид орлогын албан татварын хөнгөлт үзүүлэхээр шийдвэрлэлээ. Түүнчлэн энэ 2020 онд багтаан 47 сургууль, 62 цэцэрлэг, 27 дотор байр, 4 спорт зогсолбор, 12 спортын танхим, 41 эмнэлэг, эрүүл мэндийн төвийн барилга байгууламжийг ашиглалтанд оруулахаар төлөвлөлөө. COVID-19 сар тахлын улмаас дэлхийн тахныг хамарсан эдийн засгийн хямралт байдал, үүнээс үүдэн Монгол улсын дотоодод үүсэн бий болсон хүндрэл бэрхшээл, төсөв түсссэн алдагдал, эрх он жилүүдэд төлөх үр зээлийн үлдэгдэл зэргийг тооцоолж үзвэл ойрын 2-3 жил нь бас амаргүй сорилтын үе байх нь тодорхой байна. Дэлхийн даяараа цар тахлын улмаас эдийн засгийн хямарч байна. Төсвүүд нь алдагдалтай батлагдж байна. Цар тахлын эсрэг нийгмийн эдийн засгийн шатраас арах хэмжээг холбогдох хууль тогтоомжийн үрэнд хэрэгжүүлж иргэн аж ахуйн нэгж байгууллага руу чиглэсэн дэмжлэг тусламж нийгмийн даатгалын шимтгэл албан татварын хөнгөлөлт чөлөөлөлтөд нийт 1.9 их найт төгрөг зарцуулаад байгаа ч цаашид нөхцөл байдал улам хүндэрч болзошгүй байна. Иймээс ээлж тус чуулганаар хилцэн болсон хуйлуудыг ягштал мөрдөх, төсвийн сахилгын хотыг хилбэрлтгүй бууруулах, төсвийн сахилгыг хилбэрлтгүй сахих нь нэн чухал болоод байна. Төрийн байгууллагын бүх шатанд хэмнэлтийг эрхэмлэж захиргааны шинжтэй зардлыг бууруулах, хөрөнгө оруулалт санхүүгийн их усруудыг бүрэн дайжуулж, үр ашгаа дээшлүүлэх, хувийн хөвчлөлд оргитой дэмжих замаар эдийн засгаа тэтгэх шаардлагатай боллоо. Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд ихээхэн хүч чармайлт хөрөнгө зардал шаардлагатах нь мэдээжээ. Асуудал амаргүй байна гэд халирч шантралгүйгээр ирээдүгөө харж эдийн засгаа тэлэх, идэвх чармайлт гаргаж бүтээлчээр хандвал хэрэгч бүрэн боломжтой. Хүндрэлийг даван туулах боломжийг бодит ажил хэрэг болох үүрэг даалгаврыг бид ард түмнээсээ авсан. Амласнаа хэрэгжүүлж байж ардынхаа ачлыг олно гэдгийг хэрхэвч мартаж болохгүй. Ээлжид тус чуулганаар зээлийн хөв бууруулах 4 стратегийн хүрээнд авах хэмжээнүүдийг тодорхойлж батллаа. Зээлийн хөв багасгах ёстой гэдэгт ард иргэд, банкны салбарынхан ч төр засгийнхан ч санал нэгдэж байгаа. Иргэдийн хийгээд аж ахуйн нэгжийн хувьд тулгамдсан хүсэн хүлээсэн банкны тогтцоог шинжлэх, банкны зээл нь бизнес эрхлэгчдэд дарамт биш дэмжлэг болдог байхын тулд зээлийн хөв бууруулах асуудал, энэ зээлийн хөв бууруулах тогтоол стратегийг ажил хэрэг болох энэ бодлого
цаг алдалгүй үр дүндээ хэрэгжүүлэх нь чухал байна. Намрын чуулга 10 сарын 1-ний өдөр эхлэхэд зээлийн хөв бууруулах чиглэлээр бодтой арга хэмжээ авсан байхыг Монгол банк санхүүгийн зохицуулахаараа эдийн засгийн байнгаараа холбогдох байгууллагуудад үүрэг болгож байна. Эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг ажил хэрэг болгож бүрэн утгаар нь хэрэгжүүлэх ажил та бидний томоохон зорилтуудын нэг юм аа. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын 2020 оны 2 дугаар тогтоолыг хэрэгжүүлж эрх зүйн шинтгэл хийх ажил хийж эхэлсэн ч илүү хурдтай ажиллах хугацаа алдахгүй байх зайлшгүй шаардлага үүсэж байна. Ийм учраас энэ жагсаалтанд багтсан хууль тогтоомжуудын төслийг намрын чуулганд багтаан боловсруулж дуусах хилцэн батлах чиглэлээр Монгол улсын засгийн газар, хууль зүйн дотоод хэргийн яам, улсын хурлын тамгын газар, ажлын хэсгүүд үйл ажиллагаагаа эрчимжүүлж, хилцүүлэг зохион байгуулж 10 сарын 1-нд намрын чуулга эхлэхэд бэлэн болох хэрэгтэй байна. Энд бол одоо шүүхийн тухай хууль, засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль, Дархан Эрдэнэт аймгийн төвүүдийн хот болохоос эхлээд эрхцүүн олон шинтглүүд бидний хүлээж байгаа. Үүний хамт Монгол улсын үндсэн хууль түүнд орсон нэмэлт өөрчлөлтийг иргэд олон нийтэд сурталчлах, ач холбогдол агуулгыг нь тайлбарлан таниулах чиглэлээр улсын их хурлын гишүүдээс эхлээд үүрэг хүлээсэн засгийн газар, бусад байгууллагууд идэвх чармайлт гаргаж ажиллах хэрэгтэй байна. Үндсэн хуулийн үзэл баримтлал суурь зарчмыг санаатай санамсаргүйгээр гойволох, олон нийтийг төөрөгдүүлж улс төрийн ач ханжаа хайх явдал гарч ийн. Тухайлбал үндсэн хуулийн 6-гийн 2 дахь заалтыг мушгиж, эх орныхоо гадар шороо байгалийн баялагийг төр ард түмний өмчлөл хяналтаас гаргаж, гадныханд худалдах хөмжлүүлэх боломж бүрдүүлсэн мэтээр зориудын зохион байгуулалттай үйл ажиллагаа үйлдлийг зарим улс төрийн нам хэсэг бүлэг хүмүүс хийж байгааг эрс буруучааж байна. Миний нутгийн газар шороноос бурхан буусан ч гуйсан ч бүү гэсэн өвгдийн сургаалыг эрхэмлэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд зөвхөн Монгол улсын иргэн газрыг өмчлөх залд хатуу чандаар сахиастай баримтлаастай байгаа. Энэ л үзэл баримтлалын хүрээнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо батлагдсан гарах гэж байгаа хуулиуд ч гэсэн чиглэгдэж байгаа. Үндсэн хуулийн 6 дугаар зүйлд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд Монгол эх орны маань газар нутаг байгалийн баялаг нь төр ард түмнийхээ мэдэлд байж, төрийн хамгаалтанд байж, ард түмнийхээ мэдэлд байж, зөвхөн Монгол улсын иргэнд өмчлүүлэх, эзэмших, ашиглах үйл ажиллагаанд хяналт тогтоож, ард түмнийхээ мэдлэг хэрэгхийг баталгаатай хангах стратеги ордыг ашигласнаас олох орлогын өгөөжийг дийлэнхийг нь ард түмэндээ хүртээмжтэй байлгаж, үндэсний баялагын санд хуримтлагдаж, хөгжлийн зорилтод зарцуулагдах, ард түмэнд дэгш шударга үрдэх зарчмыг тунхагласан юм аа. Энэ зарчим дэлхийн улс орнуудын үндсэн хуулийн залтаас илүү юу гэхээс дутуугүй чухал агуулгаар манай үндсэн хууль туссан гэж Эрдэнэтийн судлаачид санал нэгтээ үзэж дүгнж байхад ийхүү говьлох нь үндсэн хууль байгуулалт халдхыг оролдсон гимтэй үйлдэл гэж үзэх үндэстэй байна. Энэ 6 дугаар зүйлтэй холбогдсон дагаж гарах хуулиудын өөрчлөлтийг нэн даруй үеих. Ашигтмалтмын төрийн ба нийтийн өмчийн тухай үндэсний баялагын сангийн хуулийн ажлын хэсгүүд Идэвхтэй ажиллах за энэ ажлын хэсэгт улс төрийн нам, иргэний нийгмийн байгууллагууд, эрдэмтэн судлаачид иргэдийн төлөөллийг оролцуулан нухацтай хэлсэн батлах ёстой гэж үзэж байна. Эрхэм гишүүдээ улсын хурлын нийгмийн бодлогын байнгын оролцоо аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын орооны хамтарсан уралдаанаар COVID-19 цар тахлын улмаас үүссэн төсөлт байдлаас шалтгаалan эх орондоо ирэх хүсэлт гаргасан Монгол улсын иргэдийг датан авах асуудлаар шадар сайдын мэдээллийг сонссоо. Иргэний дэдлэхийн төрийн үүрэг 20 цэрийн улмаас гадаадад гацаж хөрөнгө санхүү амьдрах орон байгаад олон төрлийн гачигдлыг дутагдлыг өртөж эх орондоо хэрэг оршин суух үндсэн хуулиар олгогдсон ихэнх зөрчигдөж байгаа хэрэгтэй датан авах ажлыг эрчимжүүлэх. Гадаад улс орон олон улсын байгууллагуудтай хамтран ажиллах чиглэлээр санаачлал гаргаж илүү өдөртэй ажиллахыг засгийн газар гадаад харилцааны яам улсын онцгой комисс даалгаж байна. Чингэхтэй дотооддоо халдварын эрсэл авахгүй байх бүх талын нөхцөл боломжийг тооцож дотоод нөөц боломжоо бүрэн дайчилсан ажиллах шаардлагатай. Улсын хурлын эрхэм гишүүдээ ээлж чуулган өндөрлж байгаа ч удахгүй улсын хурлын намрын чуулган эхлэнэ. Анх дугаар чуулганаар зохион байгуулалтын асуудлаар хилэлцэж энэ удаагийн ээлж чуулганаар цаг үеийн шаардлагаар яаралтай жилэгцэн асуудлуудын
асуудлуудыг хилцэн батлсан. Эрх намрын чуулганаар улс орны эдийн засаг, нийгмийн амьдралын олон талыг хамарсан өргөн хүрээтэй асуудлууд, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтүүдийг амлиулах чухал ач холбогдолтой томоохон хуулиудыг хилцэнэ. Өөрөөр хэлбэл ачаал ихтэй үр дүн шаардсан шинээр бүрдсэн улсын их хурлын гишүүд бидний оюун ухаан мэдлэг чадварыг сорьсон чуулган болно. Иймээс ээлж чуулганы бэлтгэлийг сайтар хангах нь чухал юм аа. Түүнчлэн орон нутгийн сонгууль, хичээлийн шинжил, ургац сураалт, өвжилтийн бэлтгэл зэрэг цаг үеийн шилшилээд дарсан олон чухал ажлуудыг мэрэгжил удирдлагын өндөр түвшин зохион байгуулж ажиллахыг төрийн бүх шатны байгууллагуудад чиглэл болгож байна. Улсын хурлын ээлж чуулганы үйл ажиллагаа өндөрлөж байгааг мэдэгдэе.